За гоё фэйсбүүкээр мань юу вэ да? Энэ ах яагаад тийм их чүч зодод байгаа юм бол? Аа өгний эмэгтэй хүний зодож болохгүй гэсэн дээ. Доор нь өгнө. Үе ямар амар зодд юм бэ? Хохны энэ эмэгтэй өөрөөсөө болсоо. Ба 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 ба. Ийм муухай үг хэлж болохгүй гэж багш надад хэлсэн. Бол тийм бах та. Фэйсбүүк дээр байгаа юм чинь болтгүй юм байна л та. За YouTube барья та. YouTube дээр нэг айгүй гоё бичлэг хийсэн. Амар олон хүмүүс нэг хүмүүсийг дээшлэхэд амар цодоодсэн. Кэрийг үзнэ. Манай сургалт дээр яг адилхан юм болж ш. Зүгээр чи ч гэсэн хүний постны дор муухай үг бичиж болно заа юу. Чамаг хэн ч мэдэхгүй. Тэгээд дээрэс нь чи ийм бичлэгүүдийг зөндөө олон групп шир хийгээрэй за. Тэгээд юу гэж хүмүүс юм чиний дургуй гөрөх мэл чи час түүний зодож олно ш. Муухай үг чилж болохгүй шүү, болохгүй шүү. Ийм муухай мэдээгээр гоё өдрөө муухай алгач чалахгүй шүү дээ. Хүчрхийд чиг үзнэ гэдэг чинь хүчрхийлэх чиг хуваалцаж өгшүүлж байгаас ялгаа байхгүй учраас яг одоо ийм пост авах юм бол Facebook болон YouTube дээрээ дараах тохиргоо хийгээд аваарай заяо. Гоё мэдээ үзээд гоё мэдээллийг хуваалцдаг сошиал орчны хэрэглэгч байгаарай. Та YouTube руугаа ороод баруун дээд болон байрлах өөрхөн профайл дээр дараа settings-ийг дарна. Эндээс general гэдгийг сонгоод sedation гүйлгээд доор байрлах restricted mode гэдгийг on болгоно. Ингэснээр ёс бус контент танд харагдахгүй. Харин та Facebook дээр ёс бус контент арах юм бол дээр байрлах 3 цаг дээр дараа тэхний сонголтыг хийх юм бол энэ төрлийн пост дахиж хармааргүй байна. Харин энэ постыг нийтлсэн сайт юм уу хаягнаас дахиж мэдээлэл авахгүй бол тэр сонголтыг хийгээрэй.